Дүүдээ баярлалаа. Мөн хүргэндээ хоёр дүүдээ цаашдынх нь ажил үйлс өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, баяр сайхан уу, эгч ээ. Өө, сайхан сайхан. За энэхүү гоё цэцэглэдэг мөнгөний мод эд баялгийг бэлэгддэг. За, тэгээд мэдээж баярын тортыг За. танд маань бэлэглэсэн. За, тэгээд бидэнд саяхан ийм гоё нэгэн гоё бичлэг ирсэн. За, энэ бол дүү Бямбацэцэг өргөн Баярхүү нараас. Сая яриад байсан шүү дээ. Ямар юм хэлээгүй шүү дээ. За, хайрт эгчдээ гэж. За, энд гоё захиаг нь би танд уншаад юм. Хамгийн хайртай хүндэт эгчдээ баярын мэндийг хүргье, эгчээ. Амьдралын минь алхам тутамд түшиг толгуур минь болж үргэлж өөртөө байгаа бүхнээ нийгмийн төлөө зориулж ирсэн тандаа дүүр маш их баярлаж явдгийн. Миний амьдралын хамгийн том зөвлөгч, хамгийн дотны түшиг минь бол та минь юм шиг, эгчээ. Бүхий л зүйлд дүүдээ чин сэтгэлээсээ зөвлөж, тусалж, урам зориг өгч явдаг танд дүү нь үргэлж баярлаж танаараа бахархаж ирсэн юм аа. Эгч минь, та надад эгч хүн гэж ямар агуу их хайрыг, уужим сэтгэлтэй байдгийг өөрийн биеэр үлгэрлэсэн миний амьдралын гэрэл юм шүү. Тандаа дэлхийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж, үргэлж инээмсэглэлээр дүүрэн амьдраарай, миний эгч. Та минь л жаргалтай дүүрэн амьдрах бүр эрхтэй хүн шүү. Дүү нь тандаа хязгааргүй ихээр хайртай шүү, эгчээ гээд энэхүү гоё захидлыг хайртай дүү гэсэн. За. Баярлалаа. За, тэгэхээр та манаас хайртай дүүдээ сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Мөн дээрэс нь хайртай дүүхийн гэр бүл сайхан ерөөл үг хэлэх боломжтой. За, дүүдээ баярлалаа. Мөн хүргэндээ хоёр дүүдээ цаашдынх нь ажил үйлс өндрөөс өндөр амжилтыг хүсье. Эрүүл л байвал бүх юм бүтнэ. Эрүүл саруул л байгаарай л гэж хүсье. За, айгүй аймар тулгамддаг юм биш үү? Юм орж ирэхээр ерөөсөө. За, тэгээд бичлэгийн үеэр бас хэлээд өгөөрэй гэсэн. Тэгээд эгчийн маань түшиг толгуур болж ирсэн. Эгчийг маань үргэлж дэмжиж ирсэн. Дүү нарын маань сайн аав байж ирсэн. Миний хүргэн ахад бас баярлалаа гэдэг үгийг маань бичлэгийн үеэр хэлээд өгөөрэй гэж дамжуулсан юм байгаа шүү. Тэгээд эгчийн маань амжилттай яваа, ийм сайхан жаргалтай яваагийн ард миний сайхан ах маань байгаа шүү гэдэг үгийг бичлэгээр хэлээд өгөөрэй гэсэн байгаа. За тэгээд баярлалаа. Баярлалаа. Хоёр дүүдээ ч гэсэн ажлын өндөр амжилтыг хүсье. Ёстой мундаг шүү чи гэсэн. Баярлалаа. Тэгээд гэр бүлд над жаргал эрүүл энхийг хүсье. Эдгээр сайхан хүүхдүүд нь ээж аавынхаа хайранд эрүүл өсөн гэж тарнаж ирээдүйд улс эх орондоо ихийг бүтээсэн сайхан их хүмүүн болох болтугай. За, баярлалаа. Чамдаа баярлалаа. За.